За сайн байцгаана уу та бүхэндээ. 2021 оны 6 сарын 3-ны өдрийн мэндийг Ирис ирээ үргэе. Ирис минь энэ сайхан ургасан байна. За тэгээд нөгөө төрүүн цөмөрөө энэ уутанд суулгасан төмс мэн нэг иймэрхүү ургасан байна. 3 уутанд хийсэн, нэг уутанда 4 ширхэг төмс байгаа. За энэ болохоор бараг 40 см крата ургасан байна өндөр. Одоо би энийг шороогоор хийж өгөх гээд ингээд шороогоо элстэй холцсон зүгээр л хийж жирийн шороогоо элстэй холцсон байгаа байтал энэ. За энэ 3-ыг болохоор бууцанд бууц яг зориултын юм уутаа шороо аваад тгээ тарьсан. За энийг болохоор 7 хоногийн дараа нэг юм ууц сулрахаар нь хийсэн. Гэтэ энд бол бууц хийгээгүй. Зүгээр ингээд зүгээр л шороо, ерөөсө газраас шороо аваад ингээд хийцсэн. Нэг юм жоох ургаж ирсэн байна. За цөмөрөө тгээд одоо энэ ургацудаа төмснийхээ ургацуудыг яаж урахыг харъя. Одоо би эднэрийгээ сайхан хучаад өгнө. Энэ бол 60 литрийн багтаамжтай ийм уут байгаа. За тэгээд би бол одоо ишнүүдэд ал доктор нь ингээд хийгээд дэд үзүүрээ гаргаад ингээд сайхан шороо хийгээд өгчүн. Тэгээд шод иш болгоноос нь үндэс гараал ирнэ. Хэрвээ шороогоор өчлөх байх юм бол энэ ишнүүд чинь тэгээд дахиад шинэ үндэс гараал. Шинэ үндэс болгоом чинь одоо төмс болно гэсэн үг байхгүй юу? За тэгээд цөмөр энэ 60 литрийн багтаамжтай энэ уутнаас намар одоо хэдэн килограмм төмс сурааж авах нь вэ гэдгийг үзцгээе. За би одоо шороогоо хий. За би нэг уутаа харан гэдэж нь болгоод нэг иймэрхүү хэмжээний шороо хийгээд өглөө. Одоо жоохон нэмээд шороо хийж өгнө. Энд үнэс байна. За үнснээс жоохон ингээд цацчих нь энэ рүүгээ ингээд хараа. Ингээд маш бага хэмжээтэйгээр ингээд үнснээсээ жоохон цацаад. За тэгээ шороогоо дахиад нэмэд өгчүн. Нэмээд. Төрөн юусаа цацаагүй шороо хийцэн байгаа байтал. Тэгээд одоо жоохон үнэс цацлаа. Тэгээд ингээд шороогоо өшөө нэмээд өгнө. Тэгээд бүгдийг ингээд юу яндаа шороогоор очино. За би ингээд шороогоо дүүргээ хийчлээ. Би энэ уутанд хийхдээ 2 уутыг нь болохоор ингээд яг нөгөө хар дотор талынх нь энэ харын гадагш нь харуулаад нэг нь болохоор ингэж хийж торшиж үтсэн. Энэ нөгөө хар нь болохоор нарны хурц гэрлээс хамгаалдаг сайн л гэсэн шүү дээ. Ингэж харын гадагш нь гаргаж хийх л ёстой гэдээсэн. Гэхдээ би торшаад ингэ хийгээд үтсч юу ячлаа. Тарьсан. За ингэж үнс хийж өгсөн. Элэс шороотой хийж өгсөн. За ингэж үргэцсэн байгаа байтал энд бөөрлцг нь гарч байна. За одоо цөмөрөө би энд үсээ хатчихсан. Нөгөө газар тарьсан яг цуг ингээ нөгөө газар суулгасан төмс мэн нэг иймэрхүү гарч ирсэн байна. Одоогийн байдлаар ингээ нэг игнэ төмс. За энийг одоо яах вэ гэхлээр энэ төмсөө одоо жоохон үнэснээс эхлээ жоохон цацаж өгнө. Би энийн зэрлэг жоохон зэрлэг тойроод ургасан байсан байхгүй юу. Тэгэхээр зэрэг би зэрлэг нь малтуураар малтчихлаа. Энэ бол газрын лир байна. Газрын лир. Ингээд энэгээр би ингээд зэрлэг нь малтаад зэрлэг нь энэ хараа. Энэ ингээд зэрлэгнүүдийн найчаад сайхан ингээд малтаад цэвэрлчлээ. Одоо цөмөрөө жоохон үнс хийж өгөөд тэгээ дээрэс нь нөгөө хатсан үсээр хучаад өгнө дөө. За би өчигдөр ингээд үсээ хатсан манах. Энэ хараа энэ их хөөрхөн цэцэг ээ цаан цэцэг энэ. Хатцсны дараа ингээд гараад ирнэ аюу хөөрхөн. Энэ яг нөгөө зүлгний цэцэг энэ цагаан энэ шар. Танд энэ багвахад цэцэг байна. Тэгээд энэ манай энэ зүлгэн дээр голцсон эми ургамлууд их байгаа.
Энэ бас эми ургамал бас нэг гоё цэцэг гардаг. Энэ болохоор хаалга юу вэ? Таван салаа. За тэгээд энэ цэцэг болохоор хүний арьсанд аягүй сайн. Гинзэнгээ бүлөмчих ингээд энэ дээр одоо хүүхт мөхт ингээд зүлгэн дээр явхад энэ бол хүний арьсанд аягүй сайн цэцэг байгаа байхгүй энэ цагаан цэцэг. Тийм учраас та нарын цагаан цэцгэний үрийг авч тариарай. Энэ багвахай цэцэг, таван салааны үрнүүдийг одоо та нар ингээд зүлгэн дээрээ хаяарай гэж хэлье. Нар туссан газруудаараа энэ зөндөөх гараад ирсэн байна. Тэнд жоохон сүдэртэй байсаараа. Энэ их гоё цэцэг шүү. Эми ургамалд ордог цай хийж хандалж ууж болно энийг. Энийг та бүхэн зүлгэн дээрээ тариарай. За би энэ хуйнда жоохон илс хийчихсэн. Одоо эндээс жоохон шороо хийгээд өгнө. Тэгээ илс шороо хоёроо сайн хойлоод тэгээ дээрэс нь жоохон үнс хийж өгнө. За илс шороо хоёроо хольчлаа. Одоо ингээд жоохон үнс хийгээд өгнө. Шороо руугаа. За ингээд үнсээ хойлоод одоо энэ хольсон шороогоо энэ төмснийхээ энэ рүү ингээ жоохон цацаад өгнө бордоо болгоод. Ингээд за ингээ цацсныхаа дараагаар ингээд энэ хатсан өвсөөрөө сайхан учаад өгнө. Энийг яваад тэгэхээр энийг бол дахиж ирүүлсөө маналт хийж хучих шаардлага байхгүйгээр намар одоо төмс маань гэрэл цохохгүй үндсэн тэг сайхан ургана гэсэн үг. За одоо төмсөө хүчиж цөмөрөө. Энэ хэсэгт болоод их бага тэр ургасан газар байна. За энд ингээ гүзээлцэг нь ургасан байна. Гүзээлцэгний энэ нөгөө ургаад ирэхээр толгоогоо даахгүй ингээ доош амждаг байхгүй. Тийм учраас энэ гүзээлцэгнийг бас ингээ учаад өгөхөд их зүгээр. Газар шорон дээр унахгүй гүзээлцэг нь мэн. Тийм учраас бас сайн. Тэгээд учаад өгөх хэрэгтэй. Одоохондоо болоод би энийг жоохон багаар учлаа. Яагаад гэвэл нөгөө төмс минь бүр их сайн гараагүй зарим газараа. Тийм учраас ингээд хөнгөн учаал өгье. Дахиад өвсө хатгаараа дахиад уччихж болно энийг. Энд хараа. Энд гүцэлцэг нь ингээд иш хараад ирдэг байхгүй юу? Тэгэд хэрвээ жимс авъя гэвэл энэ ишийг аваад авах хэрэгтэй. Энэ шиг нь аваад ивэл энэ сайн жимс сууж өгөн. Гэтэ энэ жимс гарсан байна. Гарч байна. Гүцэлцгэн. Шин ингээд нэг 20 см болоод ингээд сунаа дургаад идэг гүцэлцгэн. За ингээд цөмөрөө төмсөө сайхан учаад өгчүн. Та бүхэн төмсөө ингээд сайхан айл болгон бараг балкон дээрээ тэгээд гадна хашаандан ингээд газар юм эсвэл уутанд ингээд тарчихад бол ямар ч л үйсэн өөрийнхөө хэрэгцээний төмсийг болоод нэг ийм игнэ нээс авчиж байгаа юм чинь сайхан хөөрхөн. За ингээд би уччаа танаар тариал. За төмснийг нь уучлалт нэг иймэрхүү боллоо. Ингээд уччихсан. Энэ тэгээд усалж маслахаар бас их сайхан шороо дарахгүй. Ялангуяа энэ гүзэлцгэн энэ төр болтол нөгөө ус хийхээр ингээд шороо дараа бороо мороо орохоор ингээд шороон дээр унаад авахгүй аюу сайн талтай. За төмсөө ингээд уччихсан. За өндөр ургаад ирэхээр нь дахиад өвсө хатаад уччихна. Одоо энэ өвс нь сайхан хатаа тэгээ бордоо олно гэсэн үг. Дээрэс нь услаад ахаар. За та бүхэн давс амжилт хүсье. Ингээд өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Нэг иймэрхүү байна да. За амжилт хүсье.